Өдрийн мэдээ үзэгчдээ VIP тодруулга ярилцлагын ээлж дугаар эхэлж байна. За бид өнөөдөр студид өөлтөр хөдөө аж ахуйн дэд сайд Батсургийг урьсан байгаа. Танд энэ өдрийн мэдээ үргэ. Өдрийн мэдээ үргэ. Тэгэхээр таны хувьд бас саяхан орон нутгаар бас явж байгаа дэрлээ л дээ. Ер нь хаврын тарайлалт ямар хэмжээнд байна? Энэ талаар ярилцлага эхэл. За өнгөрсөн сарын хувьд бол манай хүн судаа аж ахуйн салбарынхны хувьд бол ажил ихтэй сар байлаа. За улсын хэмжээгээр мал төлөлт одоо хэд явагдаад үндсэндээ дуусч байна. За энэ жилийн хувьд бол бид 18 сая мал төлөвлөж авахаас 17.8 сая одоо хүлээж аваад байна. За газар тариалангийнхны хувьд бол бас хэд ажлын үе одоо явагдаж байна. Ер нь бол тариалт бол үндсэндээ дуусч байна. За сая өнгөрсөн 7 хоногуудад бол миний хувьд бол одоо газар тариалангийн бас нутаг Сэлэнг Төв аймгаар одоо ажиллаад ирлээ. За тариалангчтайгаа уулзлаа. Тариалтынхаа явцтай бас бид нар танилцлаа. За энэ жилийн хувьд бол бид нар 328 мянган гаад өв тарай улаан бода тарайлна гэж төлөвлөж байсан бол бүр амжилттай байгаа. Өнөөдрийн одоо мэдээгээр бол 366.8 гаад одоо өв тарай улаан бода тарайлсан юм амжилттай байна. За үндэсний ногооны хувьд бол одоо тарайлт 60 гаруй хувьтай явж байна. За цагаан гаруй хувьд бол бас бороо нэлээд орж байна. За сэрүүтэр байгаа учраас одоо үндэсний ногоо босоод одоо тарайлтын хувьд бол жоохон хоошилж байна. За үндсэндээ бол тарайлт бол 6 сарын 10 гэхэд бол Монгол улсын хэмжээнд 100% одоо дуусгаар байна. Энэ жилийн тариалалт баг зэрэг оройтсон гэсэн мэдээлэл гарсан, шалтгаан нь юу вэ? За энэ жилийн тариалалт бол цагурын байдлаас болж жоохон оройтсон. За бид бол 5 сарын 8 гэхэд бол одоо үндсэндээ манай тариалтчд бол одоо тариалттай гарсан. За цагаагаар явуулд бол жоохон хураашилтай байсан. Тэрнээс болоод одоо манай жоохон хөв төвтер байлаа. За тэрнээс болоод одоо тариалт нэг хэд хоногор хойшилсан. Гэтэл бол одоо бид нэр энэ жилийн хувьд бол ямар ч байсан амжилттай тариалттай дуусгахаар байна. Орон нутгаар явж байхад ер нь орон нутгийн газар тариалан эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд маань ямар шаардлагыг ер нь тавьж байдаг юм бэ? Тэгээд үйлдвэрүүдэд аж ахуйн амнаас одоо хэрэгжүүлж байгаа маш олон төсөл хөтөлбөрүүд байна л да. Жишээлхэн бол одоо бордогийн нөөцийг нь хангаж өгөх тийм ээ. Одоо газрын хөрсийг нь эргүүлжүүлэх гэх мэтчлэн эдгээр ажлууд ер нь ямар шатанда хийгдэж байдаг юм бэ? За энэ жилийн хувьд бол манай хүн судаа аж ахуй газар тариалангийнхны хувьд бол бас онцлог жил байгаа. За бид 2003-аас 2015 онд төрөөс хүн судаа аж ахуйн салбарт төрөлдөх бодлого 2003 онд батлуулаад энэ жил дуусж байгаа. За цаашдаа одоо 2015 оноос хойш төрөөс хүн судаа аж ахуйн салбарт ямар бодлого барих тухай гэдгээ яам дээр бид одоо боловсруулад сая одоо засгийн газраар оруулсан. Удахгүй бид нар одоо улсын их хурлаар оруулж батлуулахаар байгаа. За энэтэй холбогдуулаад тариалтын бос нутгаар за малчтай уулзаа явж байхад бол манай тариалтчдаас бол нэлээд саналууд бол гарч байгаа. Ялангуяа одоо тариалангийнхаа бүс нутгийг одоо тодорхой болгоё. Тариалангийнхаа газрыг одоо зарлая гэсэн одоо ийм саналууд бол ирж байгаа. За бодлого дээр ч гэсэн бид нар бол үүнийг тусгаж байгаа. Ер нь бол тариалангийнхаа бүс нутгийг болоод тодорхой болгоод зарлая. За тариалангийнхаа бүс нутгаа тойруулаад за эрчимцэн мал аж ахуйгаа хөгжүүлье. За бусад газраалаа бол одоо нөө уламжлалт мал аж ахуйгаа хөгжүүлье гэсэн ийм бодлогын баримт бичгтээ одоо бид нар тусгаж байгаа. За дээрэс нь одоо бид нар өнгөрсөн бодлогын бичвэрэнд бол одоо ямар ч байсан 100% дотооддоо үр тариа улаан бодоогоо тарьдаг болый, гурилаа үйлдвэрлэдэг болый гэсэн зорилттой байсан бол за ирээдүйн одоо манай бодлого бол одоо газрын хайрлыг за хөр хамгаалалтаа бид нар сайжруулъя. За чанартай анхаарья. За экспортын чиг баримжаатай одоо хүн судаа аж ахуйн салбарыг одоо хөгжүүлье гэсэн ийм бодлого одоо бид нар боловсруулад ажиллаж байна. Хөдөө аж ахуйн салбар ер нь манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний хэд орчим хувийн өсөлж байна вэ одоогор? За хөдөө аж ахуйн салбар бол одоо манай дотоодын нийт бүтээгдэхүүний 20 гаруй хувийг бол эзлэж байна. За цаашдаа бол энэ тоо нэмэгдэх ёстой. Ер нь бол одоо сүүлийн жилүүдэд бид нар уул уурхай гэдэг нэлийн шүтэж одоо ирлээ шүү дээ. За үүнээс хойш бол бид нар бол одоо хүнс хөдөө аж ахуйн салбартаа бол анхаарах ёстой. Ер нь бол манай тэргүүлэх салбаруудын нэг бол хүнс хөдөө аж ахуйн салбар. Тэгэхээр одоо хүн судаа аж ахуйн салбарт хөрөнгө оруулалтыг бол одоо засгийн газраас дэмжих. За хөрөнгө оруулалтын одоо чөлөөтэй хууль, дэмжсэн хуулиудыг гаргах. За мөн одоо техник шинжилгээ асуудал дээр бол одоо яам бодлогын одоо нэлен шинжилгээүүдийг хийх гэсэн ийм байр суурьтай байдаг бодлого мөчгөөрөндөө боловсруулж ажиллаж байгаа. Өнгөрсөн жиллээс Чингис бондын хөрөнгөөрс бас хөдөө аж ахуйн салбарт баггүй хөрөнгө оруулалт хийгдсэн байх л та. Зээлийн тусламж авцуулсан байгаа. Ер нь одоо танай салбарын хувьд хичнээн аж ахуйн нэгж энэ зээлээс хүртсэн байдаг вэ? Өнөөдрийн байдлаар үр шимэн гарч ийн үү? За өнгөрсөн одоо Чингис бонд болон одоо засгийн газрын өнгө татваржуулах хөтөлбөрийн хүрээнд бол манай яам дээр бас хэд хэдэн төслүүд хэрэгжсэн байгаа. Ялангуяа бид нар хүнсний ногоо
босод одоо махамхан бүтээгдэхүүнийг одоо хадгалах зөөрөн ажхуудаар бид нэлээ анхаарсан. За үүний хүрээнд бол 40 гаруй тэрбум төгрөгийг бид нар олгосон байна. За ингэснээр бол одоо манай хүнсний ногоо тарддаг одоо иргэд маань зөөрийн одоо үйлчлэг авах боломжтой болж байна. Махамхан бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэгч маань ус одоо зөөрөө шинжлэх асуудлыг бол нэлээ шийдсэн байгаа. За энэ хүрээнд бол 182 мянган тонн хүнсний ногоо мах хадгалах одоо юм зөртө болсон байгаа. Юу гэдэг одоо түрүүн цаас хэлжүүлээ ярилцлагын хинт ч гэсэн ярьсаа махны экспортыг нэмэгдүүлэх, махны хөдөө аж ахуйн чиглэлд ялангуяа одоо эрчимсэн мал аж ахуй хөгжүүлэх гэж ярилаа л да. Тэгэхээр манай улсаас хэд хэдэн орн руу мах экспортлох боломжтой болчоод байна. Өнөөдрийн байдлаар энэ ажил юу н ямар шатанда байна вэ? За түрүүн би хэлсэн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнөө бид нар экспортлох хэрэгтэй. За цааш бодож байгаа бодлого бичгээр юм ч гэсэн экспортын чиглэл юм жаа та гэж байгаа. Тийм учраас бид нар хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ өөрчлөлт ялангуяа экспортлох. Ялангуяа одоо махан бүтээгдэхүүн нэ одоо экспортод гаргахыг гэж одоо сүүлийн үед одоо яам нэлийн бодлого гаргаж ажиллаж байна. За миний би одоо 2 жуда бүгд хамтгаад ардулсад ажиллал хийлээ. За энэ үрээр хэддийн 20 цагийнхан хэлийн бомбтойхон тоололцож бид асуудлуудаа тохирсон. За удахгүй бас одоо манай улсад хятад улсын 20 цаг хяналтын ерөнхий газрын дарга дэд сайд одоо айлчлана. За энэ бид нар одоо бас 20 цагийнхан нөхцлүүдэд тохирч чадах юм бол манай махан бүтээгдэхүүн одоо хятадын зах зээл дээр гарна. За түүнээс гадна одоо бас Вьетнам улс одоо бас манайхаас хоньны маны мах уяа гэдэг саналаа ирүүлсэн. Саяхан бас одоо цус орны мэрэгчлэлтэнгүүд, мал эмнэлгийн мэрэгчлэлтэнгүүд 20 цагийнхан бас одоо Улаанбаатарт айлчлаад хөдөө орнотгаар яваад бас одоо 20 цагийнхан нөхцлүүдийг бол үндсэндээ тохирсон. За энэ одоо ажлууд одоо сайн явах юм бол бид ямар ч болсон хятад улс руу дээрэс нь одоо хятадаар дамжин өнгөрүүлээд Вьетнам улс руу одоо махан бүтээгдэхүүн экспортлох юм боломжтой байгаа. За гэхдээ бидэнд бол хийх ажлууд бол байгаа. За эдийн засгийн газар хэтрийн талтай бас бид нар Монгол мал ирүүлжүүлэх хөтөлбөрт хамтарч ажиллаач. Эдийн засгийн газраас одоо үзүүлж байгаа боцлогоо тусламжийг бас энэ чиглэл рүү мал ирүүлжүүлэх хөтөлбөр рүү оруулаач гэдэг юм саналуудыг тавьсан. За эдийн засгийн газар ч гэсэн энэ тал дээр одоо хамтарч ажиллах боломжтой гэдгээ илэрхийлсэн байгаа. Арабын нэгдсэн Эмират улс руу мах экспортлох асуудлыг сая бас засгийн газрын тэргүүн ярьчаад ирлээ шүү дээ. Энэ ер нь хэр боломжтой бол? За ер нь бол боломжтой. Ер нь бол одоо сая толгой малын мах одоо авах боломжтой гэдгээ бол сая ерөнхий сайдын айлчлалын үеэр илэрхийлсэн шүү дээ. А тэгэхээр бид бас шашин өөр байгаа. Мэдээж мал мах гаргахад бас одоо янз бүрийн бэрхшээлүүд үүдэг. За арабынхан бол одоо лалын шашинтай. Тэгэхээр халаал аргаар одоо боловсруулсан нэгдсэн одоо ийм мах авах гэдгээ илэрхийлсэн. За үүнтэй холбогдуулаад бид нөгөө технологийн шинжиллүүдэд хийх ёстой. Яг экспортын зориулсан. За мөн Эмират улсаас бол одоо 1 тэрбум төгрөгийн зээлийн ирэх бол нэсэн шүү дээ. За тэрэнд нь бас одоо махны үйлдвэрүүдийг байгуулах, шинчилж байгуулах одоо яг тэр одоо мах экспортлоо зориуллаад энэ тал дээр бас энэ хөрөнгө оруулалт одоо бид нар зарна гэж одоо бодож байгаа. Ер нь бол одоо мал мах хөдөө аж ахуйн төхөөр бүтээгдэхүүн одоо экспортлох одоо цаг нь болцоо. Гэтэ бид нар дэлхийн түвшинд одоо өсөлтийн тус бас хийх ажлууд байгаа. Технологийн шинжилгээг хийх ёстой, мал ирүүлжлэх ёстой. А босод одоо арга хэмжээнүүдийг авах юм бол бид одоо дэлхийн зах зээл дээр мах болон мөн хөдөө аж ахуйн одоо төхөөр бүтээгдэхүүнээ экспортод гарах одоо бүрэн боломж одоо манай улсад байгаа. За баярлалаа. Хоёлаа хэсэг хугацааны засварлагын дараа ирэх ярилцсан. Тэр хоёлоо ярилцлага үргэлжлүүлээ. Өмнөх одоо яран дээр хоёлын төлхөө одоо мах экспорттой холбоотой мэдээлэл хүргэлээ л дээ. Тэгэхээр одоо болохоор Улаанбаатартай холбоотой мэдээллийг бас үзэгчдэд хүргэдэг юм уу гэж бодож байна л доо. Ер нь бас энэ нэг урамшуулалтай холбоотой янз бүрийн л асуудлууд гарах юм. Энэ жилийн тухайд ер нь ямар хэмжээнд байгаа вэ? За өнгөрсөн тарилчтай Улаанбаатар тарилдаг аж ахуй нэгж хэрэгдтэй бол урамшуулал олгосон шүү дээ. За тоон тутамд 70 мянгаыг олгосон. Дээдээ 25 тэрбум төгрөг хүрсэн гэсэн олгосон. За энэ урамшуулал бол одоо 100% болгогдсон байна. За сая орон нутгаар явж байхад бол манай тарайлнчд бас яг энэ талаар асууж хэлээ. За энэ жилийн тарайлт бол одоо сая явж байна. Ямар ч үсэн бид нэр 366 мянган тонн 366 мянган гаад одоо тарайлт хийчлээ. За намар одоо үнийн асуудал ямар байх юм? Урамшуул яах юм гэдэг асуудал бол манай газар тарайлгах нэлийн асууж байна. За бидний боловсруулж байгаа бодлогын бичмэд баримтанд бол одоо урамшуулалтын асуудал нэлийн тодорхой туссан байна. Ер нь бол урамшуул байх зүйтэй юм байна. Яагаад гэвэл стратегийн бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэж одоо тавьж байгаа.
За ингэснээр бол Монгол улсын 3 сая иргэний цэвэр одоо Улаанбаатар гурлаар одоо хангаж байгаа ийм өөрөг бүтдэгч байгаа ийм одоо тарилмжтай бид нар ямар ч сурамшуул олгохдаг байх зөв. Гэхдээ урамшуулыг яаж олох вэ? Одоо урамшуулыг олохдоо бид нар зүгээр нэг мөнгө олгоод авах шүү, тийм ээ. Үнэхээр одоо тухайн аж ахуй нэгж газар тарилгын компани хөрсөө хамгаалах тал дээр юу хийсэн? За өөрийнхөө бодааг одоо шинжлэх асуудал дээр юу хийсэн? За техник шинжилгээ асуудал дээр одоо юу хийж байгаа юм бэ? Энэ тал дээр нь анхаарч үнэхээр одоо хөрсөндөө юм хийгээд техник шинжилгээ хийгээд ах юм бол одоо төр тодорхой хэмжээний урамшуул одоо өгдөг байя гэдээ одоо бодлогын бичэн баримтанд туссан байгаа. Ямар ч үсэн бид газар тариалгын компаниуд чааштай ч гэсэн урамшуулыг одоо өгөөд явах болно. Хэдийн хуваар нь олгож байгаа хор ер нь болж байгаа бай. За ер нь бол одоо 100% биш 80% болгодог байг хэл нэг юм яг санал болж байгаа. Ер нь бол ингээ гэж байгаа юм. Үнэхээр одоо хөрс хамгааллынхаа тал дээр одоо хөрөнгө оруулалт хийсэн бол тэр хөрөнгөний одоо төр гаргадаг юм уу? За техник танд хөрөмж шинжилгээ хийсэн бол одоо тэр шинжилгээний одоо төр даадаг юм уу? За сүүлийн үед бас одоо малчд тарилмчд хоёр бас орондоо жоохон маргалдаад байгаа шүү дээ. Тарилгын талбайд одоо мал оруулждаг. Тэгээд одоо тарилмч тохиролтой байдаг гэдэг. Тэгэхээр тарилгын бус нутгаа бид тодорхой болгоод бас тарилгынхаа газрыг бол одоо хашиг гэдэг байгаа шүү дээ. Тэгтээ тодорхой стандарттай. За тэр хашигд бол одоо тодорхой мөнгийг бас одоо энэ урамшуул хэлбэр олгодог байж болох юм гэсэн янз бүрийн саналууд бол явж байгаа. А гол нь бол урамшуул байх ёстой юу байхгүй гэдэг дээр бол урамшуул байх нь зөвөө гэдгийг одоо яам одоо бодлогын бичвэрмтээ тусгаж одоо явж байгаа. Энэ гурил үйлдвэрлэл дээр ямар бодлого баримтлж ажилтгий юм бэ? Манайд одоо өнөөдрийн байдлаар хичнээн гурилын үйлдвэрүүд үйл ажиллагаагаа явуулж байгаа боллоо. Яг эдгээр гурилын үйлдвэрүүд дотоодынхоо улаан бодлогыг аваад дотоодынхоо хэрэгцээг 100% бүрэн хангаж чадчихна уу? За манай гурилын үйлдвэрүүдийн хувьд бол нэлийн технологийн шинжил хийсэн шүү дээ. Манай гурилын үйлдвэрүүд бол мундаг болсон. Ер нь бол манай улсын хэрэгцээ бол нэг 300 мянган тонн гурил дотооддоо хэрэгэлдэг юм ардам. Тэгвэл манай гурилын үйлдвэрүүд бол технологийн шинжилгээ хийгээд одоо ямар ч үсэн хүчин чадал нь 700 мянган тонн гурил үйлдвэрлэх юм хүчин чадалтай болсон. Технологийн хувьд ч гэсэн одоо Туркийн, Чехийн, Голландын одоо мундаг дэлхийн одоо технологиод оруулаад ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо бид цааштай яах вэ гэдэг асуудал байна. Тэгэхээр ямар ч үсэн бид нар дотооддоо 300 мянган тонн улаан будаага тэрэмдэд гурилаа одоо үйлдвэрлэдэг болсон юм чинь илүүдэлтэй байгаа 400 мянган тонноо бол экспортод гаргадаг тийм болох гэж байна. Бид дотооддоо ангийн илүүдлээ бид нар экспортлох гэсэн ийм одоо бодлого бид нар барьж ачлаа. Тэгэхээр удахгүй бид нар одоо гурил үйлдвэрлэгч компаниудаа экспортын зөвшөөрлийг өгч эхэллээ. Нэг хэсэг одоо үр тарайны бизнес эрхэлдэг, газар тариаланд үйл ажиллагаа явуулдаг хэсэг аж ахуй нэгжүүд бас энэ үр тарайтай холбоотой юу гэх юм импортын улаан буудаг эсэргүүцэж жигсаал зүгтаа хийгээд энэ асуудал гарсан шүү дээ. Одоо энэ асуудал ямар хэмжээнд хүрсэн байгаа вэ? Тэгээд тэдгээр аж ахуй нэгжүүд шаардлага нь бол импортын улаан буудаг болиё тийм ээ. Бидний нэрийн улаан буудаг авахгүй нь гэдэг асуудлыг ярьжсэн. Энэ асуудал дээр та ямар сэтгэл? За ийм асуудал гарсан гэдэг одоо бүгд мэдж байгаа шүү дээ. Гэхдээ өнөөдрийн байдлаар бол одоо ойлголцсон гэж одоо бид харж байгаа. Манай ямар ч үсэн тарайланчд үйлдвэрлэгчд хоёр бол одоо яам гурав бол нэгт хамтран ажиллаж ижил бид нар том зорилгын талаар гарна шүү дээ. Бид нар чинь нэг зорилготой болсон. Тэ мэ? Будаага тарий. Тэгээд авсан будаагаараа гурилаа үйлдвэрлэе. Тэгээд одоо үйлдвэрсэн гурилаараа ард иргэдэд хангая гэсэн ийм л нэгдсэн нэг зорилготой хүмүүс. Тэгэхээр зорилгоо бид тодорхой юм чинь бас үйл ажиллагаа бодлогоо бол нэг болгох хэвчээ. За яг хаа ажил одоо хийж явах үед бол ойлголцохгүй юмнууд бол одоо гардаг шүү дээ. Гэтэл бол ямар ч байсан манай гурил үйлдвэрлэгчд за тарилмчд хоёр бол одоо ойлголцож бол эхэлсэн ойлголцол бол одоо дууссан гэж ойлгож байгаа. Одоо бол хамтдаа хөрсөө сайжруулах хамгаалъя. За тэгээд одоо үр тарайныхаа будааныхаа чанарыг сайжруулъя. Ингээд одоо дэлхийн төвшөнд одоо бишнт өршөлтөөс одоо гурил үйлдвэрлээд тэрийгэ экспортод гаргах гэсэн одоо ийм л зорилготой бид нар ажиллаж байна. Монголын газар тариалангийн бүс нутгийн хөрс одоо яг өнөөдөр байдлаар ямар хэмжээнд байгаа вэ? Маш муудсан гэдэг яриад байт юм ээ. Энэ хэр үнэн ёртой вэ? За, ер нь бол бид өнгөрсөн хугацаанд бол гурилаа дотооддоо үйлдвэрлэдэг болыг, улаан буудаага тарьдаг болыг гэд одоо тарих чиглэл рүү бол бид нар гарч ирсэн. Хөрсөө бол үнэхээр орхитулсан. За, анх хата атрын аян эхэлж байхад манай зарим ахмадууд маань хэлтий. Ерөн бол одоо манай хөрслөг одоо чанар сайтай хөрс бол одоо анх атар эхэлж байхад бол нэг 50 санч 40 санч байсан. За өнөөдөр бол нэг 20 санч хөрөхгүйтэй л байна л гэж. Тэр энэ юу гэсэн үг вэ? Гэхдээ цааштай бид нар хөрстөө нэлээ анхаарах цаг нь болчихжээ. Тариад авах биш.
Тэгвэл бид нар сэлгэн тарилтаа зөв болгоё. Хөрс хамгааллын бодлоодыг хэрэгэлдэх болгоё. За техникийг шинжилье. Тэгээ хөрс хамгааллыгаа бид зөвхөн анхаарахгүй л хөрсөнтэй анхаарахгүй л одоо анхаарах цаг нь болсон байна гэдгийг бол одоо манай хөрс өөрөө анхаарал байгаа шүү. Тэгэхээр яамч гэсэн энэ төр нэлээ анхаарч сая миний хэлдэг технологийн шинжилгээ хий. Хөрс хамгаалалт бодлоодыг ашигладаг болгоё. За үр тарианыхан одоо софтыг сайжруулах гэсэн юм бодлого байна. Монгол улс хөдөө аж ахуй орон мөртлөөс зарим нэг зүйл дээр хөдөө аж ахуй орон биш юм шиг л байх юм л да. Одоо жишээлх юм бол нийслэлд ингээл махны үн маш өндөрт хүрчихсэн байж идэг. За малаа одоо 50 сая төгрөгө өсгцэн байж ийж гадаад руу гаргаж чаддгүй ч гэдэг юм уу. Ер нь энэ эрчимдсэн мал аж ахуй салбарыг хөгжүүлэх бодлого дээр ямар ажлууд хийгдэж байгаа юм бол ялангуяа энэ мах борлуулалттай холбоотой. Тэр үнэлтэд тэгээд түрүүн хэлсэн тийм ээ төрөөс хүн сүтэчхэн салбарт баримтлах бодлого маань энэ жил дуусах байгаа гэж. 3 хоног батлаад энэ жил дуусах байгаа. Энэ 12 жилийн хугацаанд төрөөс ямар бодлого болсон бэ гэхээр ямар ч үсэн бид нар мал өсгий. За үр тариага дотоод та тарьдаг болый, гурлаа үйлдвэрлэдэг болый гэсэн ийм зорилт байсан. За энэ зорилт маань үндсэндээ бол бийсээ бид нар 100% одоо гурлаа үйлдвэрлэдэг маха дотоод та одоо мал өссөн. За цааштай бид нар экспортлоё. Дотоодынхаа хэрэгцээгтээ анхах хэвээр эхний хэлж. А тэгээд дараад нэг экспортлээ гэдэг нь төр бол одоо тодорхой бодлого гаргаад явж байгаа. Одоо бид нэгхийн тулд одоо нөгөө технологийн шинжилгээ хийгээд за малынхаа одоо чанарыг сайжруулад тэгээд үр тарианыхаа одоо чанарыг сайжруулах юм бол манай бүтээгдэхүүн бол эхний зах зээл дээр гарах одоо боломж л 100% байгаа. Одоо юу гэдэг цаашаа салбарын яамнаас яг энэ салбар дээр ойрын хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ямар ажлууд байна? За ойрын хугацаанд бол бид сайн хэллээ тийм үү ямар ч усаа хаврын чуулганаар бид нар энэ төрөөс хүмүүстэй аж ахуй салбарт баримтлах бодлогоо бид нар батлуулна. За мөн газар тариалгынхаа хуулийн шинжилсэн дайрлагыг бид нар батлуулах гэж байна. За генетикийн нөөцийн тухай хуулийг бас одоо батлуулахар одоо яам ажиллаж байна. Тэгээ бас удахгүй цаг хугацаа өртөн шүү дээ. Нэг мэтгэл одоо наадам болно. Одоо наадам удахгүй энэ дэрсэн байна. Тэгээ наадмын дараа намар гэдэг тэгэл нөгөө тариалт хураалтынхаа ажиллагаа бид нэг ихэд өвлийн бэлтгэл мэлтгэлгээд ингээд ажиллагаа орондоо ер нь бол манай салбарын хувьд бол ажил ихтэй ийм одоо онжилуд болж байна. За баярлалаа бидний цаг бас энэ үрээд дуусчих шиг байна. Тэгээ таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.